Бэж бэж тийм бэж буцаад ийсэн тийм за за ингэ нөөдөр шинэ тайлбарлах команд руу фэни одоо юм байна хачаа нэг subscribe хийгээд бичлэгээ дуустал үзээр окей за ингэ команд тайлбар part 3 орж байна тэгээд бичлэгээ дуустал үзээр баярлаа commander skill фэниг skill нь яадаг байвал launcher буюу нэхэр згшин байгаа launcher-ыг нэхэхийн тулд дээр нь байгаа хэр үг нь launcher төгөөд launcher-ыг нэнэ Skill 1 Hero Launcher Skill 1 нь яадаг вэ гэвэл Launcher-д 1 hero өгнө. Тэгвэл 1 hero өгөөд Launcher нэгдэн. Тэгвэл Launcher дээр 1 hero тавиад тэр нь тоглолт эхлэн гот цус ихтэй тоглолт руу орно. Тэр танах 4 hero тоол 5 hero тоглолтыг өргөжнө. Skill 2 Synergy Launcher Skill 2 нь Launcher-д 2 hero өгнө. Тэр 2 hero өнгөт Launcher нэгдэн. Нэгдэн үед 1 hero тавин гот тэрний тоглолт руу орохгүй зөвхөн Synergy итгэвчнэ. Skill 3 Super Launcher Skill 3-т Launcher-т 3 hero өгнө. Нэгдэн үед 1 hero тавина. Нэгдэн үед тэр hero нь цус ихтэй тоглолт руу орно. Аа бас Synergy-тэйгээ орно гэсэн. Мэргэжлийн зөвлөгөө. Skill-ийг хэрхэн ашиглах вэ? Launcher нэгэд 2 gold-ны hero өгсөн бол 2 gold-ны чинь буцааж өгөөд дээр нь нэмээд 4 gold өгдөг байгаа. Skill 1 нь Synergy manage авах болохоор зүгээр танкер хэрэг эсвэл damage өгөх хэрэг тавиул зүгээр шүү. Skill 2-ыг хэрхэн ашиглах вэ? Skill-ийн нөхөний тулд hero гарчих chance-ээ сайн хараарай. Түрүү хилсэнчлэн бас адилхан 2 gold-ны хэрэг өгвөл нэмээд 4 gold өгдөг. Тэгэхээр 2 хэрэг өгж болохоор 8 gold авна. Synergy launcher болохоор чи ингэ damage өгөхгүй нэг мяа гэсэн hero-го Launcher дээр тавиад зөвхөн Synergy-г л ашиглаарай. Skill-ийн нөхөний тулд hero гарч ирэх chance-ийг маш сайн хараарай. Skill 3-ыг нэрхлүүлээд өгсөн hero-ныхын gold-ын дээр нь нэмдэг нэгэн gold өгдөг болсон. Skill 3 дээр танк hero-го тавиад тоглоорой. За энэ үр бичлэгэнд дуусах гэж байна. Та нар мөн тэгээд фэнийг ойлгосон байх шиг найдаж байна. Баярлалаа.